Сүхбаатар дүүргийн баялаг бүтээгчид. Масын эдлгээ санаачлан хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийг дэмжин төсөл Сүхбаатар дүүргийн баялаг бүтээгч Гбзл хязгаарлагдмал хариуцлагатай компанийг танилцуулж байна. Монголд анх удаа шүрүүг бүлдвэрлэн гаргаж байгаа энэ хамтолон Монгол хадаас Монгол шүрүүбийг Монгол брэнд болгохоор зорин ажиллаж байна. Тэгээд энэ компани маань 2 жилийн өмнө 2013 оны 4 сард яг үдийд үсгэн байгуулагдаад энэ яг Монголд хадаас шүрүүпний худалдаа үйлдвэрлэл гэдэг нэрээр хөшөөрлө аваад бид нар үйл ажиллагаа эхэлсэн байгаа. Тэгээд энэ 2013 оноос хойш 2 жилийн хугацаанд бид нар эхний ээлжинд эхний жилдээ бид нар хадаасаа үйлдвэрлэж зах зээл нийлүүллээ. Энэхүү үйлдвэрийг байгуулахаас өмнө Монгол хадаас нэртэй хадаас худалдаанд гарч байсан гинэ. Гэхдээ энэ нь нарийнхан амархан хугарч нугардаг гэд нэр жаах муу байсан нь эхний ээлжинд худалдаанд баггүй нөлөөлсөн гинэ. Энэ байдлыг арилгахын тулд өөрсдөө хамгийн хатуу модыг хадаж үзүүлэн хэр чанартайг нь баталдаг байж энэ хамт олны ууггүй хүчин чармайлтын дүнд Монгол хадаасыг хэрэглэгчид найдвартай чанартай бүтээгдэхүүн гэж үнэлэх болжээ. Тэгээ бид нэр энэ хадаас гэдэг бүтээгдэхүүнийг анх зах зээл судалгаа хийж үзэхэд ердөөсөө Монгол хадаас гэхлээр бүх хүмүүс тэр дими дахидаг зөөлхөн айсгүй айгүй муухай хараг гэсэн тийм одоо муу нэртэй байсан байгаа энэ бүтээгдэхүүн. Тэгэхээр бид нэр энэ бүтээгдэхүүний нэр хүндийг өргөхийн тулд үгүй ээ Монголд үйлдвэрлэж байгаа юм чанартай байх шаардлагатай. Яагаад бид нэр заавалч Монголд үйлдвэрс Монгол юм муу гэдэг байдгийн гэдэг үндсэн дээрээс бид нэр аль болохоор хамгийн сайн чанарын гангийг энэ гангийг нь сонгож авахтаа Оросын гост стандарт нөгөө бидний ярьдаг Америкийн дэлхийн нийтийн мөрддөг SEO стандарт за нөгөө Германы DIN стандарт за нөгөө Японы GCI стандартуудыг бид нэр судалж байгаа. Тэр дундаасаа ямар одоо гангаар үйлдвэрлэл энэ бүтээгдэхүүн чанартай болох уу? За үзүүрийнх нь хэмжээ ямар болох уу? За тавных нь толгойн ямар болох уу гэдгийг маш их судалгаа хийснийхаа дараа бид нэр энэ хадаасыг үйлдвэрлээд хэрэглэгч нартай бид нэр бүр очиж танилцуулахдаа би өөрөө үр даашаага бид нэр бөөнөрөө явж очихдоо бид нэр өөрсдөө нэг дэлгүүрээр очихдоо хамгийн хатуух нөгөө бидний нэрдэг нөгөө шинс гэд мод шүү дээ хар мод одоо монголчуудын шинс модыг хоёр ширхэг давхарал тавьж байгаа. За манай хадаас бол Монгол хадаас нэртэй боловч та нар муу гэж болохгүй ээ. Ийм байдгийн гээд бид нэр 2-3 зохиж шууд оруулаад за тэгээд барилгын компаниуд дээр очиод бид нэр за та нар нэг хайрцгийг юу ч гэсэн хадаад үз хэрэгцээ муу бахна. За яг хуу өнгөний хувьд бол анх манайх жоохон хөгжилтэй юм болоо жоохон муу өнгөтэй байсан. Тэр нь юу гэхэлэр бид нэр анх туршлахгүй таад бараа бүтээгдэхүүний авчрахта зун авчир таарсан чинь бороонд нороод жоохон зэвтэй тэгээд анхны хадаас мандгарсан. Тэгэл одоо энэ тентийн хаягдл тоснуудыг авчирч нөгөөтгөө угааж үзэл ер нь ердөөсөө их юм болсон. Тэр дундаасаа бид нэр туршлага аваад за дараагийн удаа бид нэр бараа бүтээгдэхүүн материалаа эскладд нь татгалах юм шаардлагатай хамаагүй хайж болохгүй тээвэрлэлтээс авчирж байгаа нөгөө импортоор орж ирж байгаа хүмүүстэй манай барааг авчрахтаа одоо бороонд норохгүйгээр авчираа гэсэн шаардлагыг тавьдаг. Энэ бүгд чинь туршлага болж явсаар байгаа л бидний өдөд одоо зах зээл дээр бидний одоо зах зээлийг ингэж одоо амжилттай болохын хадаасны хувьд ярьж байхад амжилттай болох гол үндэс нь юу гэхлээр нөгөө бидний нөгөө нэрлээд байдаг 100 айл дээр байдаг барилгын худалдаачт маань нөгөө наран туулын контейнерийн барилгын худалдаачид энэ бүгд маань за жижиг эргэн тойрон байгаа барилгын жижигхэн одоо барилгын материал зардаг дэлгүүрийн худалдагч нар маань бидэнд маш их тусалсан байгаа. За таны нэр хин гэдэг үү? Чавзан Дулам. Аа та ямар ажил эрхэлдэг вэ? Оо энд барилгын материалын дэлгүүрт нэ худалдагч хийгээл. Тэгээ хаслууч энэ. Монгол шүрүүг Монгол хадаас гээд нийлүүлдэг юм байна шүү танад. Тий. Бизнес хэл нийлүүлв. Одоо бүтэн жил болж байна. Өдөр нь 106 сараас үтээд аваад одоо хүртэл ингэ зарж байгаа тий. Аа худалдаалж байхад ямар вэ?
хүмүүс мэд. Оо, ихэндээ мэдэхгүй байсан. Сүүлээс тэгээд нэг сарын дараа тэгээд мэдээд. Тэгээд борлуулалт сайн штэ. Тэ. Одоо хүмүүс мэдж байгаа болохоор борлуулалт өндөр байгаа уу? Тэ. Сайн байгаа. Тэ. Чанар чансаач гэсэн сайн. Дахихгүй хатхад боломж ингээд усаар ирээд аваад идэв штэ. Тэ. Ийм сайхан хувийн үйлдвэрлэл явуулж ингээд ийм сайхан үйлдвэрлэл явуулж байгаа хүмүүстээ баярлалаа гэж хэлээ те. Тэд үргэлж хэрэглэгчтэй санал авч байнга туршилтанд үлдэн ямар байна юу нь болохгүй байна гэх мэт судалгааг байнга хийж бүтээгдэхүүнээ улам чанаржуулан боловсруулсаар иржээ. Өөр нэгэн хэрэглэгчдийн нэг хүсэлт нийцүүлсэн зүйл нь сав баглаа боодол юм. Барилга дээр ажиллаж байгаа ажилчид дээш доош хадаас цөхөд эвтээхэн барьж явах зөвөрлөхөд боломжийн хэлбэртээр савлагдсан нь мөн л асууж судалгаа үндэслэн хийсэн зүйл юм а. Я одоо манахаар ерөнхийдөө эхний ээлжинд ер нь бол Гбзл компанийг анх байгуулахдаа бид нэр нь хэтийн төлбөрийг харахтаа боолч, шүрүүп, хадаас гих мэтлэнгээр барилгын бүхэл төрлийн одоо энэ одоо эрзваатдаг бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэх гэсэн зорилго тавьж байгуулсан байгаа. Тэгээд бид нэр энэ зорилгынхаа дагуу эхний 2 жилийг үр бүтээлтэй өнгөрүүлээ гэж бодож байна. Дулан газрын тоног төхөөрөмжийг Монголд нэвтрүүлэхэд тосон зарцах, хутхан хугарах, хүчтэл даахгүй зэрэг олон асуудлыг өөрсдөө монголчилж, хугарсан хутгаа өөрсдөө хийх, хөргөх салиаркийг супер маслаар орлуулсан гэд үйлдвэрлэлээ тасралтгүй явуулсаар байна. Тэд үйлдвэрийн байраа стандартын шаардлага хангасан, шалан 60 см зузаан, тааз нь өндөр барьсан, одоогоор 4 ажилтантай үйл ажиллагаагаа явуулж байна. Хатасны машин маань яг өөрт нь таарсан сайн чанарын стандартын төмөр нь байж л тэгж гарна уу гэхээс тэрнээс стандартын бус нарийн зөөл нь ийм төмөр байх юм бол бас тэгж гарах үндэс байхгүй болчих жоо. Нэгдүгээр асуулт. Шүрүүпний машин дээр ярих юм бол энэ шүрүүпний машин бол ерөөсөө яг хятад би олон газараар явж үзсэн их судалгаа хийсэн. Тэгэхэд бол энэ хятад өөрсдийнхөө хийсэн машинаараас яг энэ 50-ны энэ хийсэн машинаар шүрүүп үйлдвэрлэдэг юм байлээ. Тэгэхдээ энэ 50-ны машин бол яг хятадын бүх одоо бүх гэдгэн чаашаа юм. Зөвхөн миний орсон үйлдвэрүүд болгоно. Ордлэр энэ машинууд том жижигээрээ байгаад үйлдвэрлэж байгаа юм. Тэр машинын одоо яг 50-аас бид нэр очиж аваад 14 хоног тэнд нь сургалтанд нь суугаад яаж тохируулга хийх үү, яаж ажилуулах үү, яах үү гэх гэдгийг бүгдийн тэнд нь сураад 50-нд одоо суралцаад ирээд энийг яасан хэрнэ? Одоо жил хирээтэй энэ дээр одоо яг нууцгүй ярахад энд одоо за 6 сар орчим яг энэ дээр одоо тэнчэнээс тэгж 14 хоногийн тийм сургалт авсан юм нэ энэ 6 сар орчим одоо энэ чинь энэтэй ноцолдож байна. Яг сайн гарахын тулд одоо ингэж хичээсээр байгаа жил тойрон боллоо. Жил тойрон болж ижил нэг өнөөдөр нэг боломжийн сайн одоо нөгөө хар шүрүп гэдэг ярьдаг шүрүпний хэмжээнд л очиж байна. Ягаад бид нэр 2 жилийн хугацаанд анх нэгдснээс хойш өдий болтол худалдаан зах зээлд гарахгүй байна гэхлээр бид нэр аль болохлаар чанартай. Угаасаа Гбзл компанийг анх байгуулахад бид нэр Монголд үйлдвэрлэв гэдэг нэрийг авсан байгаа. Монгол хадаас Монгол шүрүүп. Энэ нэрний цаана бид нэр одоо Германд үйлдвэрлэв гэдэгтэй адилхан Монголд үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүн чанартай байх шаардлагыг гол зорилгоо болгосон байгаа. Тэгээ бид нэр энэ зорилгынхаа хүрээнд хоёрын хооронд хэрэглэгчдийг одоо муу бүтээгдэхүүнээр өөрсдийнхөө компанийн нэр сүрийг одоо унгаасан ийм бүтээгдэхүүн нийлүүлэхгүй төлөө энэ 2 жилийн хугацаанд судалгаа хийж тоног төхөөрөмжтэйгээ ажиллаж металлын гангийнхаа чанарыг судалж ингэжэж ийм бүтээгдэхүүнүүдийг бий болгосон. Гбзл хязгаарлагдмал хариуцлагатай компани нь бүрэн хүчин чадлаар ажиллавал 1 минутанд 220 ширхэг хоногт 1 тон хадаас үйлдвэрлэх хүчин чадалтай. Шүрүүп үйлдвэрлэлийг мөн л 2 жилийн турш судалгаа хийж Монголд нэвтрүүлэх бүхий л боломжийг судалсан нийт энэ оны ихээр шүрүүпний үйлдвэрлэлээ нэвтрүүлээд байна. Үйлдвэрлэл бол манад бол ерөөсө урд нь хизээч байгаагүй. Энэ шүрүүпний үйлдвэрлэлийг бол одоо бид одоо эхэлж хийгээд энийг одоо маш удаан бараг 2, 3, 4 жил шууд судалсны үндсэн дээрээс
одоо 2 жилийн өмнөөс явж энийг урдуур бол одоо хятад хятадын янз бүрийн хотуудаар явж үцэлдэ. Бидний өөрсдийн хятадын өөрсдийн үйлдвэр юу шүрүүхний машин байдаг юм билээ. Гэхдээ хятадын машинууд бол энэ 50-ны энэ машиныг бол гүйцэхгүй юм билээ. Тийм учраас 50-ны машиныг яг стандарт хангасан одоо хүчин чадал сайтай энэ 50 машин чинь Японд ихэнх доогоор хийгдсэн 50-ны машинууд. Энийг одоо бид өөрсдөө очиж үзээд тэнд би сургалтанд нь суугаад одоо яаж ажилуулах, яаж тохируулах гол нь энэ машин чинь бол машинарийн учраас энийг тохиргоо гэдгийг бол ерөөсөө үнэхээр гайхамшигтай шаардсан юм. Энэ нь тийм ч учраас одоо өнөөдрийг хүртэл одоо бид бүтээгдэхүүнээ нэх юу юугүй зах зээл дээр гаргаад нэх танигд шүрүүпийг бол нэх айхтар танилцуулсан юм бол байхгүй. Зүгээр яг тошилтын журмаар энэ төрлийн компаниудад өгөөд одоо ямар шуухан байна гэдэг талаас нь яваад одоо өнөөдрийг хүрсэн. А өнөөдөр бол харин ёстой жинхэнэ чанарын яг хэмжээнд нь одоо урд ярддаг нөгөө урд манаахны ярддаг хар шүрүүп гэдгийн хэмжээнд бол одоо очичоод байна. А тийм учраас одоо бид бол одоо яг бардам ам бардам бол одоо шүрүүп маань ийм сайхан боллоо гэж хэлж чадхаар боллоо. За манай Монгол шүрүүп бол та бүхний хэрэгэл заншсан нөгөө яригадаад байдаг хар шүрүүп гэдэг шүрүүпийг бид нэр Монголд анх удаа үйлдвэрлэлээ. Манай шүрүүп маань 6 хэмжээтэйгээр гарч ир. Эхний ээлжинд бид нэр 3.5 мм-ийн диаметртэйгээр үйлдвэрлсэн байгаа. За энэ шүрүүпийг маань та нар ямар шүрүүп вэ гэхлээр универсал шүрүүп гэж нэрлэнэ. За энэ маань бүх төрлийн гипсээ хавтан, хөнгөн цагаан каркаснуудад зориулагдсан, модонд зориулагдсан ийм универсал шүрүүпийг та бүхэн зориулж байна. Энэ маань энэ толгоо маань Philips зориултын Philips гэдэг нэртэй толгоо байгаа. Энэ бүх төрлийн аптерк болон одоо шүрүүп нь аптерк нь таарсан үзүүр маш сайтай. Ингээд манай бүтээгдэхүүнийг авч та бүхэн маань Монголдоо үйлдвэрсэн Монгол шүрүүпийг хэрэглээрэй гэж би та бүхэнээс хүсэж байна. Чанартай шүрүүп үйлдвэрлэхийн тулд аль болохлоор л одоо мэрэгжлийн үүднээс бид нар өөрсдөө инженер хүмүүс. Тийм учраас яг тэр ган найрлах нь яаж тохирч байна, үзүүр нь яаж байна. Мөн адил хадаастайгаа бид нар анх үйлдвэрлэнгүүтээ мужаан хүмүүст аваачиж өгсөн шүрүүпээ. Тэгсэн чинь биднэрт бас толгоон тасарсан, үзүүр нь мохоосон ийм юмнууд гарсан. Тэгэнгүүт нь бид нар тэрийг дахин авч хэрхэн яаж үйлдвэрлэх үү, яах вэ гэхүү гэд. Ингээд үндсэн дээрээс бидний одоо бол ер нь манай шүрүүп бас одоо импортоор орж иж байгаа хятадын шүрүүптэй энэ зэрэгцгүй тэмчээнэ. Бараг зарим тохиолдолд давх чанартай тийм шүрүүпнүүд бий болж байгаа болов уу гэж бодож байгаа. Гэхдээ энийг бол хэрэглэгч нар л шийднэ. Сүхбаатар дүүргийн баялаг бүтээгч Гбзл хязгаарлагдмал хариуцлагатай компанийг үзэгч та бүхэнд танилцууллаа. Импортыг орлох хадаас шүрүүпийг үйлдвэрлэж байгаа энэ хамт олон цаашдаа болт, гайк гэд олон бүтээгдэхүүн хийхээр зарим ажиллаж байна. Та гэртээ засвар хийхдээ хэрэгэлдэг нэг шүрүүп, нэг хадаас их чигсэнтэй манай бүтээгдэхүүнээс авч хэрэглэх юм бол энэ улс орондоо оруулж байгаа хөв нэмэрч юм шүү. Бид Сүхбаатар дүүргийн баялаг бүтээгчдийг